За гişüüдтэй өглөөний минь төргий. Сая эдийн засгийн форум эхэлж байна л та. Тэгээ ерөнхий сайдчсан шин сэргэлтийн бодлогын хүрээнд хийж хэрэгжүүлэх 6 удаа чиглэлийн асуудлын үрэний зүйлүүдийг танилцуулж байгаа. Тэгээ энэ дотроо бол хүшигтэн үндийн асуудал сая дурддагдж байна. Бас энэ бол санхүүгийн олон улсын шинжин тартаа одоо Монгол тус нэг юм санхүүгийн төв эдийн засгийн тусгай бүсгээд байгуулж болох тэр тухай тэр санааг одоо хэлж байна. Тэгэхээр энийг чинь тойруулаад яг одоогийн чөлөөт үсийн тухай хууль гэдэг юм уу, одоогийн байгаа хууль тогтоомжуудаар яг энэ асуудлуудыг ингээд зохицуулаа явчих бололцоо боломж бол би хомс байгаа гэж харж байгаа. Тэгэхээр манай энэ одоо чөлөөт үсийн асуудал дээр энэ орж байгаа улсууд маань энэ эдийн засгийн чөлөөт үс за тусгай бүсч байна уу, эднэр дээр холбогдсон санхүүгийн тэр орчинд үйлчлэх хуулиуд дээр олон хуулиуд орж ирэх хэвээр болно доо. Тэгээ энэ дээр яаж тооцож байгаа бол бид нар чи эдийн засгийн чөлөөт үсийг зөндөл ярьсан. Тэгээ худалдааны эдийн засгийн худалдааны чөлөөт үс. Тэгээ яг бариад байгууллаа ажилуулад ирэхин цагт бол тэр дотор нүчнөө олон дагалтдах юмнууд хийгдэх хэвээр байхгүй. Тэгээ бодиттой яг ажил явахгүй ус учраас байгуулна гэж яриад байдаг. А байгуулах нэг хэрэг байгуулагдангууд араас нь дахиад өчнөө олон 10 хууль хэрэгтэй болж таарах байх. Эсвэл одоо чөлөөт үсийн тухай хууль дотор ганц өгүүлбэрээр явах юм уу? Тихгүй байх гэж бодож. Энэ бол эрхцүүн тусгай дэглэм тогтоох тухай асуудал. Одоо энэ ярьж байгаа хүмүүсийн яриаг ингээд ерөнхий сайдч бай. За одоо энэ оюун оролт дарагч бай. Ингээд энэ эдийн засгийн хөгжлийн үгэд энэ улсуудын ямыг энэ тэндээс ингээд сонсоод ахаар эрхцүүн тусгай дэглэмийн асуудал дээр бас хамцхан ачаал хөдлөх шаардлагатай болж. Тусгай дэглэм гэхээр эрхцүүн зохицуулалтын хувьд одоо Монгол улсын одоогийн үйлчилж байгаа ердийн эрхцүүн үйлчлэлийн өрөөнд явж байгаа дэглэм гормоос бол арай өөр дэглэм горм үйлчлэх. Өөрөөр хэлбэл олон улсын яг тэр санхүү худалдааны механизмыг дэмжсэн хамгаалсан ч гэдэг юм уу. Энэ илүү төлөхөө одоо зохицуултууд орох ёстой болох байх л гэж харж байгаа. Би бол энэ чиглэлийн хүн биш. Тэгэхээр энэ тал дээр одоо та хэд маань юу бодож байна вэ? Ер нь хөшөлтийн үндэ чөлөөт үсийн асуудал миний бодсоноос бол хурдан явж эхэлж байна гэж харж байна. Энийг бол дутагдал гэж үзэхгүй л байна л да. Одоо төршлөгтэй хүн байгаа учраас тэгж байгаа. Саяхан яригадад явсан. Тэгээд ингэ дистраллаад их хурдтай явж байна. Тэгээд бидний одоо байгаа нөхцөл байдал хэцүү байгаа үед харин чиний хурдан явуулж байгаа би зөв гэж харж байгаа. Мэдээж олон асуудлууд байгаа. Хуулийн одоо том баг ажиллах шаардлагатай л болох ба. Одоо мөнх өргөл гишүүн ингээ асуух гэж байна. Мөнх өргөл гишүүн гэхэд бол яг энэ чиглэлээр илүү мэдж байгаа бах. Тэгэхээр яг одоо манада тийм бэлтгэгдсэн тийм одоо хуулийн зөвлөгөө авах гэдэг юм ийм юмнууд одоо баг бэлтгэл ажлууд хэр байгаа бол чөлөөт үсийг би бол энэ нэг хэсэг бол яг байгуулагдахгүй байх гэж одоо нэг тоож олон жил ярихт нь ингээл нэг юм хэлдэггүй байсан. Одоо яг ингээм юм яваад ирж байгаагаар араас нь бол юу санаа зовж байгаа юм. За тэнд чинь тэгээд маргаа мапан үсгээс хуулаад таатай нөхцөлийг бүрдүүлэхэд нэмэлт асуудлууд зөндөө гарч ирж шүү дээ. Тэгээд тэр чинь одооноос тооцоо сайн хийхгүй бол тэр чинь одоо ингээд нэг юм байгуулдаг дахиад хэдэн хууль яриад ингээл ирэх жил 23 онд 24 он гэж ингээл хойшлоо явж байна. Ийм л юм асуух гэсэн. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Содномын чин зэрэг Дулан Доржийн тогтсорон Гочоогийн Гамбалд нарын урилгаар Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдөд урлын төлөөлөгчд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын их хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүлэг сайн сайхныг хүсэн ёроё. За асуулт нь тэгэхээр болох уу? 80 За Наранцөгт Санжаагийн Наранцөгт эдийн засгийн хөгжлийн дэд зайд хариулна. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр таны ярьж байгаатай бол бид яг концепцийн хувьд санал нэг байна. Одоо бол чөлөөт үсийн яг тухай хууль хүчин төгөл хэрэгжиж байгаа. Энэ хуулиар бол одоо нэг нөт аж ахуйн нэг албан татвар, гайлын татвар, за үл хөдлөхийн татвар гэх мэтлэн нэг юм цөөх хэдэн татварын хөнгөлтийн зохицуулалт байж байгаа. А яг бүтэн утгаар нь энэ чөлөөт эдийн засгийн бүс тусгай бүс гэдэг зохицуултыг бол бусад улсуудын туршлагыг харахад бол стратеги
дээгийн тусгай бүсийн тухай хуульч гаргаж ингээд зохицуулж байгаа улсууд байгаа. Тэгэхээр бид бол энэ одоогийн чөлөөт бүсийн хуулиар бол одоо яг бидний тавьж байгаа энэ урт хугацааны урт дунд хугацааны хөгжлийн бодлоготой одоо тодорхойлсон транзит Монгол, за Монгол улс бол одоо тээвэр логистикийн хаб болох, цаашдаа экспортлогч Монгол улс болох зэрэг энэ том зорилтынхаа хүрээнд, за энэ хөшгийн хөндийн эдийн засгийн бүсийг хөгжүүлэх энэ одоо том хаб болгож хөгжүүлэх энийг бол зохицуулахад бол хангалтгүй байна гэж харж байгаа. Тэгээд тийм учраас бол энэ дээр засгийн газрынхаа төвшөнд бол тодорхой ажлууд хийсэн. За сая та энэ мэрэгчлэтнүүд байна уу гэж байгаа. Энэ дээр бас манай хөгжлийн түншүүд, за хөшгтийн үндүүд дээр ялангуяа одоо JICA-гаас бол нэлээдгүй бас судалгаа техник туслалцааны тал дээр бол тусалж ажиллаж байгаа. Бид одоо Дэлхийн банк болоод бусад энэ хөгжлийн түншүүдтэйгээ бас энэ чиглэлээр зөвлөх үйлчлэгээ дэмжлэг авах. Тэгээд энэ дээр энэ хуулийн шинжилсэн одоо найруулга, эсвэл одоо бүр стратегийн тусгай бүсийн тухай хуулийн төсөл ингэж орж ирэх ийм ажил хийгдэнэ. За 81 хоёр дараг гарилна. Аюул дараг. За Сүхбаатар гүшүүний асуултанд хариулъя. За маш чухал асуудлыг хүнжээнд хөшгийн үндэд байгуулагдах эдийн засгийн чөлөөт бүсийн одоо нэг давуу тал нь бол олон улсын санхүүгийн төвийг байгуулах асуудлыг бие даасан хууль боловсруулж оруулж ирэх шаардлагатай гэж ингэж ерөнхий засгийн газраас үзэж байгаа. За ерөнхий сайдын хувьд энийг бол олон улсын жишиг стандартанд нь нийцүүлж хэрвээ энэ одоо хуулийг бид боловсруулж оруулж батлуулж чадах юм бол стратегийн байрлалын хувьд бол Монгол улс дэлхийн олон улстай холбож гүүрэн болж одоо ажиллах санхүүгийн хаб болох юм бүрэн боломж байгаа гэж үзэж байгаа. За дэлхийн олон чөлөөт бүсүүдтэй л хууль эргэцүүлэн орчин таатай орчноороо өрсөлдөж бусдаасаа арай илүү боломжийг амлаж дэлхийн том том хөрөнгө оруулагчдыг татдаг юм туршлагатай байна. Тийм учраас бид нар бас нэлээд олон орны олон улсын санхүүгийн төвүүдийн үйл ажиллагаа тэр хуулиудыг бол судалж материалуудыг одоо боловсруулж харж байгаа. За ингээд удахгүй ер нь бол танилцуулга хуулийн төслийг боловсруулах улсын хурлын гишүүд өмнөх одоо хэлцүүлгийн үеэр санамжтар дараг за улсын хурлын гишүүн Бачугар Дорж ханд гээд олон гишүүд бид нарт санал тавьсан. За мөн бас уулзаж олон зөвлөгөөнүүдийг өгсөн байгаа гишүүд. Тэгэхээр энэ одоо сандуудын аваад бид нар ер нь төслийг боловсруулах танилцуулах бэлтгэх ажил бол нэлээд гайвуу шатанд бас хийгээд ингээ явж байна. За ингэснээр бид аль болохоор одоо оновчтой хурдтай ажиллах ийм шаардлага бол байна гэж харж байгаа. За цэндийн мөнгө хөрвүүлэх шүү. Ер нь шүү. Мөнгө хөрвүүлэхний юм эн чи анхны хилцүүлэг явж байгаа шүү дээ. Хилц хэсгээр яригцсан асуулт хилцэхгүй. Анхны хилцүүлгээр нь батлахал гормын санал байнгын орноос орж ирсэн. Байнгын орны санал төгөлтөд холбогдуулж асуулт асууж байгаа. Хилц хэсгээр энэ зөндөө яригдаад өдөржин шахуус хилцүүлэг явцсан. Тэгээ зарим гадаад яваад ирсэн гүшүүд бол бас олдсож амжаагүй байж магадгүй. Гүн чи хилц хэсгээ дэмжсэн байхгүй. За ингээд цэндийн мөнгө хөрвүүлэх шүү. За баярлалаа.